Ага но эхмэндэд телезүзэгчтэ XTV студиэс шинжлэх ухааны баяр зөвсөн саятан босхой хүсвэл хөгжөөнт төвтрүүлэг эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн дугаард Ташла банкны санхүүгийн байгууллагын ажилчин албан хаагчлар оролцож байгаа маа. Манай анхны оролцогч Ташла банкны санхүүгийн байгууллагын захирал Болдоотрийн Баатар гуй оролцож байгаа маа. Болдоотрийн Баатар хөө өхөр жилдээ өхрийн ордных дуулах дуртай дуу өхөрчин хөө хобби зум цагт гарч үнэний дэлэн шовтрох эдэг дуртай хоол өхрийн хэл үнэний сүү ширээний ном цагаан толгой хүндэлж явдаг хүн нь хөдөлмөрийн баатар өхөрчин доно үзэх дуртай кино мөртөөч болоосай хэлэх дуртай үг үннээр явбал өхөр тэргээ туулаг үзээ. Би асуултанд оръё. Эзэн богд Чингис хааныг хүүхэд ахуй цагт нь хин гэж дууддаг байсан бай. Нэгт Темка, хоёр Темүжин, гурав Чингис, дөрөвт Тэнгэрийн хүү. Цаг явж гэн танд хурдан боломж байгаа. Уудсаар ярих 55% авах үзэгчдийн санал асуул. Энэ Темүжин гэдэг нь юм байна. Үгүй. Үгүй. Темка. Найзууд нь Темка гэж дууддаг байсан байхгүй юу? Та манай 5000 төгрөний өртөө боллоо. Хоёрдугаар асуулт. Архангай аймгийн Их Тамир суманд айдаг нэгэн сонин байрлалтай тогтсон чулууны нэр. Дөрөв үйл байгаа. Ээж хаад. Тайхар чулуу. Мэлхий хаад. Йос хаад. Цаг яаж байгаа таны юм. Танд гурван боломж байгаа. Цаг маш бага байгаа шүү. Танд боломж байгаа шүү. Йоо, би. Мэлхий хаад. Мэлхий хаад, ёс хаад, ээж хаад, тайгар чулуу шүү дээ. Тэ? Энийг харж байгаа үстэй тэ. А, тайгар хаад. Аада! Аада, баяр хүргэе. Баяр хүргэе. Аада! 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 Таада 5000 төгрөний эзэн боллоо шүү дээ. Хэн тэглээ? Их мөнгө шүү. Юу бодогдож байгаа юм? Мөнгө ч гэсэн. Их мөнгө шүү гэсэн. Байна уу? А, ахын ажилтай байна. Тэ. Төрсөн өдрч нөө. Юу, өчтэй яж байгаа цепнес нэг сая төгрөг аваад явчихсан шүү дээ, тий. Олоолаа авах юм уу? Өөр нь 2 саяг нэмж аваад найзуудаа 100 сумган тас бэлгэчихгүй, тий. За. Би ажилтай байна, ажилтай. За. А, за, юунд дээр зогслоо. За. За. Юм болохгүй үед юм болохгүй шүү. За, бид. Үргэлжлээ өрөөл. Эцэг минь юу яах гэдэг юм бэ, хөөе? Чи энэ юм ажиг. Ажил явж шлахан дэ чи нааштай. Чи энийг харах чи я бидхүү. Чи та. Чи би энэ юм хийнээр юм аа. Эй нэр. Сэнэм түрүүнээс ажил тэгээд байгаа юм хөө те. За. Захирлаа гэ. Чи түрүүнээс ажил тэгээд байгаа юм хөө. Зүгээрээ. За. Эгмүндэд үлдчихтэй. Сайд нэвтрүүлэг өргөлж иж байна. Гурд асуулт. За. Гурд асуулт. Эдэний дээд хамгийн сайн чанартай бүтээгдэхүүн аль нь? Дөрөв өндөр байгаа. Тийм ээ. Виски, вино, нэрмэл, хара. Аль нь? Хэн боломж байгаа цаг явсч. Юу яа? Уцаар яри. Болно. Бол та нэг төгөлдөр аа энэ лүү залах уу найз руу би юу яа эхнэр лүүгээ залгая хамгийн гол аа зөв дугаар бид үү 99 11 11 11 11 11 байна уу байна аа сайн байна уу та тантай сайдны нэвтрүүлгээс ярьж байна ямар нэвтрүүлгээ
Саядны өвтрүүлгээс та одоо нөхөртөө яэр да. Байна уу? Байна. Байна вэ? Би Батөх байна. Гэ энэ манаа нэг энэ гэ нэтрүүлгийн хөтлөгч хүн ээ наача. Би хөтлөгч нь байна. Гэтэл судлаа мусаа их тийм танд хутлаа хичээхээ дээ заяа та нар мэдчих шүү. Намаалаа чи юу чи байж дээ үнэ нөхөр ураттай дээ заяа. Бодромсон ах мөрөө ганаад чи амжилт өгнө дээ. Энэ би сайдны нэвтрүүлэгт орж байна чи учрыг ойлголт энэ нэвтрүүлэгч юм байна. Ха? Би ихчээ би сонгор ганаа биш ээ. Нэвтрүүлэгч нь байна англи хэлд нэвтрүүлэгч байна. Нара миний хана ингээл дэ чи. Би нэг асуулт асуугаад энэ цаг яваад байна шүү дээ. Энэ хамгийн Гэ би харин шүү дээ. Харин одоо энэ хөөе би нэг асуулт асуугаад л дээ энэ хамгийн шилдэг бүтээгдэхүүн гинэ. Тэгэхээр энэ дотор заа юу нэгдэн хараа гэж байна. Виски гэж байна. Вино гэж байна. Нэрмэл гэж байна. Энэ дөрвийн аль нь сайн их вэ гэж би чамаас асуух юм аа. Одоо чи нэг хэсэг надад сонголт өгдөг байсан үү чи? Тэгээ чиний сонголт хийж хараа гэдэг үү чи? Тэгээ бид гээ алийг нэг юм чиний хараа юу тэ? Хараа юу нэ?